Симметрийн султан хааны тэтмэд зүүж чадаагүй авраг амьдрал нь ялалт амжилтаар дүүрэн ирнэ өвчин зовлон уналт босвол түүнийг тойроогүй. Өнөөдөр Флекс амьдралынхаа бараг хамгийн хэцүү үеийг туулж байгаа. Түүний амьдралын богино түүх мөн яагаад энэ нөхцөл байдалд орсон талаар энэ бичлэгнээс үзээрэй. Харин та бүхэн реклама явах зур лайк өгөө, ди мартаарай. Ард натурал ном 6 сараас илүү удаан хугацаанд хичээлсэн багш, дасгалжуулагч, натуралаар хичээлдэг хүмүүс зориулагдсан. Сүүлийн үеийн судалгаа, шинжлэх ухааны үндэслэлтэй товч хурангу цахим номыг авахыг хүсвэл PM бичээрэй. Кеннет Флекс Уиллер нь 1965 оны 8 сарын 23-нд Америкийн нэгдсэн улсын Калифорниажийн Фреснод маш ядуу гэр бүлд мэндэлжээ. Гэр бүлийн таагүй уур амьсгал, ядуу тарчиг амьдрал, хүчирхийл дунд өссөн Флекс дислексия эмгэгтэй байсан. Дислексия нь өсвөр насны хүүхдүүдэд тохиолддог уншиж бичих чадварт учирдаг хүндрэл юм. Ийм асуудалтай Флекс Уиллер үетэнгийн найзуудынхаа дунд дог тоху болдог байжээ. Энэ үед тэрээр анхудаа амиа орлох тухай бодож эхэлсэн байна. Түүний эцэг их салж Флекс Уиллер эмээгийн хаасрамжинд очив. Үетэнгийнхэнд маш их зодуулдаг байсан учраас эмээ нь ачгүйхэн аюулгүй байдал санаан зовнон Флексийг тулааны урлагийн секцэнд явуулсан байдаг. Кеннет Флекс Уиллер таэквондо болон каратегийн секцэнд явж маш хурдан сайжирч байлаа. Тулааны урлагийн хажуугаар Флекс булчин мас нэмэхээр баг зэрэг төмөр өргөж эхлэв. Булчин мас нь гайгүй сайн нэмэгдэж байсан учраас 18 настай Флекс өөрийн анхны бодибилдингийн тэмцээндээ орсон байдаг. Бодибилдингийн спортыг сонгох уу, тулааны спортыг сонгох уу гэдэг дээр тэрээр маш их эргэлздэг байв. 20 настайгаас эхлэн Флекс Уиллер 70 орчим тулаан хийснээс нэгч ялагдаагүй гэдэг. 20 настайгаас хойш түүний булчинч дажгүй томорч 24 настайдаа гэхэд тэрээр Калифорни мистер болсон байдаг. Калифорни мистер болно гэдэг Америкчуудын хувьд чамлахааргүй том амжилт юм. Про буюу мэрэгжлийн тамирчин болохоос өмнө Флекс Америкийн нэгдсэн улсын мистер, Iron Man Pro, Arnold Classic тэмцээнүүдэд төрүүлжээ. Үүний дараа тэрээр өөрийн алдарт очиулах Флексэр хүмүүст дуудагдаж эхлэв. Флекс гэдэг нь уян хатан гэсэн үг. Тийм ээ, Флекс Уиллер бол үнэхээр уян хатан тамирчин юм. 100 гаруй кг жинтэй булчингаар зангигдсан бодибилдер хэрнээ шпагат өлхөн суучдаг. Хэрвээ та бүхэн тийм найз байвал коммент хэсэгт меншигээрэй. Флекс Франц улсын Гран При, Англи улсын Гран При, Герман улсын Гран При аван Арнольд Классикт 2 дугаар байр эзэлснээ дараа 1993 онд анхудаа Мистер Олимп тэмцээнд оролцов. Мистер Олимпт дебют хийхдээ Флекс Уиллер шууд 2 дугаар байрт оржээ. Дорин Яц Флекс Уиллер хоёрын алиг нь нэг тавиха шүүгчд мэдэхгүй байв. Шүүгчдийн үгээр бол энэ хоёр хоёулаа авраг болж болохоор байна. Хооронд нь харьцуулахад маш хэцүү байна. Яг л жүржин дуртай юу, алимн дуртай юу гэсэн сонголт хийхдээ ижил гэжээ. Мистер Олимп тэмцээн бол эстетик, пропорц гэхээс илүү хүнд чим булчингийн масыг илүү тавьдаг нь нууц биш юм. Мистер Олимпийн дебют хийхдээ 2 дугаар байр эзэлсэн тэрээр жинхнээсээ дэлхийн хэмжээний од болов. Маш олон спортын нэмэлт бүтээгдэхүүн зардаг компани сэтгүүлүүд Флекстэй гэрээ хийж мөнгө араараасаа цуурав. Гэвч тэрхүү жилд гай газар доороос гарч ирв үү, цагаан илам өрснөг гэлтэй аимшиг тосолт Флекс Уиллер орсон юм. Өөрийн шинэхэн Mercedes Benz-тэй сууж явахт нь түүнд гинт хурдлах хүсэл төрсөн байдаг. Цагт 250 км хурдтай давхиж явахтаа тэрээр автомашины осолд орсон байна. Энэхүү аваар түүний амийг золтоол авчхаагүй бөгөөд Флекс хүзүүгээ угалжээ. Түүний фанатууд болон бодибилдинг сонирхчид түүний карьер өндөрлсөн гэж харамсаж байлаа. Ихэнх хэмчнэр түүнийг дахиж хизээч босгүй гэж таамаглаж байсан. Гэвч гайхалтай Флекс маш хурдан эдгэрэн хүлдээрээ босов. Түүнийг гайхалтай эргэн ирэлт хүлээж байлаа. Харамч ахтуу Вейдер Флексийг аварт орсны дараа түүний гэрээнийх нь ашгийг 75%-аар бууруулсан байдаг. Тэрээр алдсан амжилтаа эргүүлж авахын тулд 1995 оны Мистер Олимпт бэлдсэн боловч дөнгөж 8 дугаар байр эзэлсэн. Тэрхүү амжилт огтхонч чамлахааргүй байсан учир нь ирээдүйн авраг болох байгалийн гаж үзэгдэл Рони Колман тэр жил дөнгөж 11-р байр эзэлсэн байдаг. 1996 онд Флекс аваргуудын үдэш гээддэг маш том тэмцээнд төрүүлж жинхэнэ камбэк хийсэн. Үүний дараа түүний шүтэн бишрэгчд Флексэд итгэж эхлэв. 1996 онд Мистер Олимп тэмцээнд Флекс 105 кг
булчин мас нэмэн орж ирсэн боловч булчингийн релефэ алдан 4-р байрт орсон. Тэр удаач гисэн тэрээр байгалийн гаж үзэгдэл Рони Колман болон аварга том бит Пол Дилеттиг ардаа орхисон байдаг. 1997 оны Мистер Олимп тэмцээнд Флекс оролцоог албан ёсны хариулт нь бол тэрээр түүний машиныг ухах гэж байсан дээрэмчидтэй зодолтон гараа гэмтээсэн гэдэг. Гэвч тэрхүү жилд Флексийн эргэн тойронд маш их дуулан шуугаан шүүмж ирсэн байдаг. Яагаад гэвэл түүний шилбэний булчин мидэгдэхүүц томорсон учраас. Яг л хоёр ширхэг том шайрыг хийсэн мэт шилбэний булчин нь функционерүүд болон фанатуудыг ихэд гайхшруулжээ. Урт хэлтэй шулуун зантаагаараа бодбилдингийн ертөнцид алдартай Шон Рэй Флексийг булчиндаа ямар нэгэн гадны бит хийлгэсэн шалгуулах хэрэгтэй гэж уриалсны эцэст Флекс рентген хийж шалгажээ. Гэвч рентгенээр синтол илэрдэггүй. Үүнийг маш олон тамирчид болон синтол хийлгэж байсан хүмүүс үзүүлсэн. Синтолыг энгийн үгээр тайлбарлавал өвчин намдагчтай тос мас юм. Дараа жил нь болох 1998 оны Мистер Олимп Рони Колман төрүүлж Флекс Уиллер ахин 2-р байр эзэлжээ. 100 кг жинтэй Кеннет Флекс Уиллер 114 кг жинтэй байгалийн гаж үзэгдэл болох Рони Колманаас огтхонч дутахгүй харагдаж байлаа. Гэвч шүүгчд илүү мас, илүү том булчинг сонгосон байдаг. 1999 оны Мистер Олимпид бүхэл бүтэн 12 кг булчин мас нэмж орж ирсэн Флекс Уиллер Ронигоос 5 кг масаар дутуу байлаа. Түүний булчин мас, пропорц, эстетик үнэхээр эталон байсан. Тэрээр 99 оны Олимпид төрүүлэх байсан тухайгаа маш их ярьдаг. Магадгүй Флекс Уиллерийн хамгийн оргил форм нь байсан болохоор биз. 2000 он Флекс Уиллерийн хувьд бөөрийн асуудал нь эхэлсэн он жилүүд. Түүний форм нь баг зэрэг муудан орж ирэн 3-р байр руу ухрав. Форм болон биеийн мууцаар байсан ч тэрээр ахин тайснаа гарах гэж оролдон 2003 онд Флекс Уиллер эрүүл мэндтэй аимшиг тохиолдол учруулсан юм. Тэрээр бөөрийн дутагдалд орж бөөр шилжүүлэн суулгах шаардлага үүсв. Бөөрөө солиулсан Флекс Уиллер мэдээж ахин тайснаа гарах боломжгүй болсон. Ингээд карьерээ өндөрлөн 15 жилийн дараа 2016 оны Кевин Левроны эргэн ирэлтийг дуурайж Флекс ахин тайснаа зогсохор болов. Магадгүй энхүү эргэн ирэлт түүний хамгийн том алдаа байсан байж мэднэ. Учир нь энхүү явдлын дараа Флекс Уиллер хөлөө тайруулсан юм. Яг хөлөө тайруулахаас 2 жилийн өмнө Флексийн хөлөнд бүлэгнэл үүсэж эхэлсэн байдаг. Жаахан л удаан алхахаар хөл нь шатаж байгаа мэт санагдана. Энэхүү өвдөлт шаталтын мэдрэмж арилтал 20 минут өрүүлжлэн. Тэрээр бүтэн 4 сар эмнэлэгт хэвтэн эмчлүүлсэн боловч огтхонч дээрдэггүй бөгөөд эцсийн арга нь хөлийг нь тарих бай. Флекс цусны бүлэгнэлээ тайлбарлахдаа түүний бөөрийн донорын артер нь богино байсан учир зүүн гуйнаас нь артер таслан аван бөөр шилжүүлэн суулгаснаас болсон гэж тайлбарладаг. Түүний бөөрийн асуудал яг юунаас болсон, мөн хөлөө яг яагаад тайруулах болсон шалтгааныг Флекс болон эмч нь л мэдж байгаа. Сошиал ертөнцид маш олон онол, маш олон таамаг дэвшүүлэгдсэн байдаг. Цаашид яригдах зүйлс бол мэдээж миний бодол болон миний таамаг юм. Мэдээж түүний амнаас сонсохгүй болвол яг бодит үнэнг хизээж мэдэх боломжгүй. Флекс хувьд олон нийтэд ил тод бишээс гадна маш их худал ярьдаг байсныг бодибилдин сонирхогч жинхэнэ фанатууд маш сайн мэддэг. Тэрээр хөлөө тайруулах хүртлээр синтол огт хэрэглэж байгаагүй, мөн баг натурал гэж ярьдаг байсныг фанатууд бид маш тод санаж байна. 2018 онд тэрээр нэгэн подкастт ярилцлага өгөхдөө синтол болон бусад гормон хэрэглэснээ хүлээн зөвшөөрсөн. Харамсалтай нь тэрхүү подкастны дараа тэрээр удалгүй хөлөө тайруулсан юм. Өдөрт 400-аас 600 грамм уурга идвэл бөөрөнд маш муу учир тэрээр бөөрийн дутагдалд орсон байх. Тэгэд уурга гэхээр битгий спорт нэмэлт тижил, спорт саплиментс гэж бити бодорой. 600 грамм уурга нь 3 кг үхрийн мах буюу 20 халбаг whey protein гэсэн үг. Өдөр бүр ингэж идвэл бөөр ачааллаа дийлэхгүй байх магадлал маш өндөр. Энгийн хичээлэгчид өдөрт 1 халбаг уурга ууж 300 грамм мах иддэг учир бөөрөндөө бүү санаа зовоорой. Флекс Уиллерийн төлөө тайруулсан гол шалтгаан бол синтол гэж бодож байна. Тэрээр шилбэний булчин гар мөрөндөө хийж байснаа хүлээн зөвшөөрсөн. Энэхүү томьёо нэггүй бодис хүний биоорганизмаас аль болох гадагшлахгүй байх тусам хүний биеийг хордуулж цусны бүлэгнэлийн их үүсвэр болсон байх. Сүүлийн үеүүдэд тохиолдсон боди тамирчдын эрт үхэл энэхүү синтолтой нэгт холбоотой гэж миний бие үзэж байна. Ямартай ч Флекс Уиллерийн хувьд өнөө цагт маш хэцүү цаг үеийг туулж байгаа. Учир нь эмчнэр түүний үлдсэн хөл гарыг тайрж магадгүй гэсэн болохоор маш хүнд хэцүү хүүхэд нас туулсан ч амжилттай оргилын өд өөрийгөө дайчилж чадсан агуу тамирчин. Бодибилдингийн эталон төгс бие, пропорц, симметрийн султан тэрээр 1999 онд Роныг ялж зайлшгүй аварга болох байсан юм. Шүүгчдийн буруу өнг үзэмж, Мистер Олимпийн бодлого буруу явж байсныг энхүү 99 оны
хүний шудраг бус тэмцээ харуулдаг. Булчингийн азтай нарийн бихэлгэ, пропорц, симметрийн хаан флекс үйлрийн форм одоо орчин цагт ч өгүүлэгддэг. Масны мангасууд бол Рони Колман, Дорин Йейтс үед гарч ирээгүй бол, мөн автомашины ослд ороогүй бол, бусад ямар ч мистер Олимпийн аврагыг өлхөн ялан дийлэх нэгэн. Ийм учир түүнийг тэтмээ зүүгээгүй авраг гэж нэрлэдэг юм. Хэдийн синтол хэрэглэж байсан ч түүний агуу генетик, түүний хүч хөдөлмөр, түүний авьяас чадварыг бүгд хүлээн зөвшөөрцгөөдөг. Хувь тавилан түүнд хатуу бүхнийг харуулсан ч тэрээр өнөөдрийг хүртэл нэг ч бууж өгөөгүй. Өвчнөдөө тэмцэж буй флекс үйлрийн ирээдүйн хувь тавиланд эрүүл инхийг хүсээд энэхүү бичлэгээ өндөрлөе. Харин та бүхэнд хэрэгтэй санагдсан бол лайк, шеэр хийхээ хизээж битгий мартаарай.